Намаг эрхэн баярын үсгээр иргэдэг. Би спортын юмсээр 11 жилдээ хичээлж байна. Спортын дэд мастер цолтой тамирчин хүн байна. Би нөгөө 50 дугаар сургууль сурдаг байсан. Тэгээ 3 дугаар ангид байхад манай багш оюунтай багш маань сургууль дээр ирээд хүүхдүүд ингээд шалгаруулж аваад тэгтэн би яг тэгээ тэнцээд спортын гимнастикийн зааланд очиод анх 9 настайдаа яг орж ийл би яг тэнцээ ингээл дөнгөж яг шпагат суугаад ингээд байжсан. Яг сонголт хийгээд ингээд суужсэн чинь манай багийн нэг хүүхэд ингээд акробатик ирэхээр би тэрийг хараад бүр маш их гайхаад ингээд дээ шууд хичээлж эхлэе гэж шууд бодсон. Спортын гимнастик нөгөө нэг 6 хэрэгтэй байдаг. Тэгээд чөлөө хөдөлгөөн, бариултаа морь, цайрах дүүжин, хараалт, суух савдар, түник гээд энэ 6 төрөлтэй зургуулаа маш өөр өөр гэсэн юм онцлогтой, маш өөр өөр чадрын тийм уур чадварыг шаарддаг. Маш их мэдрэмжийг ингээд бүр шаарддаг юм шиг ингээд бие ха бүх хэсгийг ингээд мэдэрч ийж, тэгээд өөр ха тэр хийж байгаа хэрэглийг бас мэдэрч ийж ингээд хийдэг. Тэгээд хүний биег ингээд бас гоё өвтгч болгоно. Маш их тийм төсвөр төвчээр биеийн ингээд тесрэлт одоо булчингийн үйл ажиллагааг бүр маш их ингээд шаарддаг. Турникний төрөл байгаа. Турникэн дээр болохоор хүнээс тамирчдаас дээгүүрх булчин буюу ингээд гарын шоу тэгээд мөр гидсний булчинг маш их шаарддаг. Тэгээд түникэн дээр шүүлтэн дээр болохоор дээгүүр нь ингээд нисэлтэй элемент гэж байдаг. Тэгээд ингээд нисэлт хийгээд түникэн дээр сонснаас ингээд залгуулж нисэлт хийгээд буцаж түникнээсээ барьж авах мөр мөлтлсөн элементүүд гэж байгаа. Урагш хойш сонсцыг заавал хийсэн байх хэрэгтэй. Тэгээд буулт хийсэн байх хэрэгтэй. Буултаа хийгээд яг ингээд зөв газардсан байх ёстой гэсэн тийм шалгуур тавьдаг. За бариултаа морь нь болохоор энэ нь болохоор зогсолтгүй үргэлжлэх болохоор маш их тийм сэтгэл зүй шаарддаг. Тэгээд хүнээс маш их тийм төсвөр төвчээр тэгээд ер нь сэтгэл зүйтэйгээ тулалдах нэлээд хэрэг гардаг. За чөлөө хөдөлгөө энэ нь болохоор миний бас нэлээд дуртай хэрэглүүдийн нэг. Тэгээд чөлөө хөдөлгөөний онцлог нь болохоор дан хөл дээрээ ерөн голцоо хийдэг. Тэгээд хөлний булчин бас нэлийн хэрэгтэй байх шаардлагатай. Тэгээд энэ акробатикийн эргэлтүүд дандаа юм сайлтнууд эргэлт, мушкалт ингээд тийм эргэлтүүдийг шаардсан. Тэгээд урашаа хойшоо элемент гэж тусаа байгаа. Тэгээд бас газар элементийн газар ингээд барилттай элемент гэж байгаа төсөл гээд тийм маш ер нь бол их гоё тийм үзэмжтэй санагддаг. За сух савлор нь болохоор бас яг мөн адил турник болон цагарах түвшинтэй адилхан дээгүүр булчин маш юм хөгжсөн байх хэвээр. Тэгээд энэ тулалттай тийм савлтны элементүүд маш их шаардлагатай болдог. Тэгээд бас энэ доор дүүгслээд юм сонсснууд хийн, дээр нэсэлт хийн, тэгээд бас булт хийдэг тийм байна. Тэгээд суган дээр юм савж элементүүдийг бас нэлээд хийдэг. Анхны тэмцээндээ би
яг миний санджаар нэг 2 сар болоод төлөө 3 сар болоод орсон санагдчихэд тэгээд хотын аврахт орж исэн. Тэгээд тэрэн дээр мөнгөн медаль авч исэн. Тэгэл ер нь амар урамшаал. Анх бол яг тийм хүүхдүүд цөөхөн тэгээд бас дундаасаа ингээд хичээлсэн ч гэсэн орж ирээ шантраа шантраад ингээд гарчдаг. Тэгээд нэг одоо сонголт хийх ч юм уу хүч хийлж байгаагаас болоод шантраа тийм гарчдаг байсан. Би яг ингээд нэг өсөр насны дээр хүм яг амар ингээд шантарч эхэлсэн байхгүй юу. Зүгээр л ингээд бэлгэлтээ бас ингээд жоохон дургу болцсон гэх юм уу нэг яг хичээл тараад ангийнхантайгаа баймаар санагдах ч юм уу. Нэг найзгүй болооч байгаа юм санагдал. Маа найзууд нэг амар гоё л байгаа юм санагдал. Тэгэл нэг жоох тэр үед амар шантраал нэг хэцүү байгаа л гэсэн. Тин тэгэл бэлгэл рүү гоё явж хахад нэг л урамгүй нэг сонирн байгаад. Тин ер нь бол нэг миний би амар сүлдээс байхгүй юу. Хүч хийгээл эхлэл тэгээд нэг би жоох өсөө төрхөр нэг арай нэг хүнд угаасаа цаасаа нэг өөр болт юм шүүл. Тэгэд би нэг тийм шантарч мантарха болоо. Тэгэд угаасаа би бүр анх удаа гадаад явчих жоох байхгүй юу. Тэгэд анх удаа ингээ Орос руу очиод тэмцээнд орсон чинь тэр дээр би нөгөө нэг хүрэл медаль авсан. Тэгэд тэр дээр би бүр амар баярлал ингээл нэг амар том тэмцээнд медаль авсан юм санагдтал бүр тэрэн дээр бол амар урамшаал л явжсэн. Нөгөө гэр мэр бол гоёс тэгэл бүгд амар гоёор хүлээж аваал. Тэгэл ер нь тэр чин надад бол амар том амжилт болоод тэгэд би бүр амар урамшаал. Тэгэ ер нь тэрнээс хойш л гайгүй шантрахгүй явсан юм. Тэр цай ороод тэгэл дарааг дараахаа тэмцээнд заавал тэр амжилтаа ингээд ахиулнаа гэж ингээд бодоол ирсэн. Тэгэл анх Ази аврахад ороход бол бүр яг ингээд өөрийнхөө үе тэнгийн яг тэр нэг өсвөрийн Ази аврах байхгүй. Тэгээд яг өөрийнхөө үе тэнгийн бүр мундаг тамирчдыг хараад тэгэхэд тэн дээр бол бүр амар ингээд юм одоо урамшин гэх юм уу илүү хурцагдсан. Тэгээд тэрнээс хойш бэлтгэлээ ингээд улам илүү ингээд дайчилж хийсэн. 19 онд Азийн цомын аврахад Монгол улсад болоход тэр тэмцээн бүр ингээд маш гоё болсон ингээд сэтгэл юм амар өндөр орсон л гэсэн үг. Тийм. Тэгээд тэн дээр багаараа хүрэл медаль авч чадсан байгаа. Тийм. Тэгээд би бас сая дэлхийн цамд явж ирчээд нэг амар юм хурцлагдсан. Сая 21 онд дэлхийн цамд яваад тэндээ жоохон тарх орсон байхгүй. Тэгээд тэрнээсээ хойш одоо бэлхлийг би ингээд өдөр болгоо ирээд заасан заавал нэг юм үрдүн өнөөдөр ирснийхаа үрдүн гингэж гаргахын тулд эхлэл хийгээд сая 21 оны нөгөө 12 сард Орос руу тэмцээнд яваад тэгээд тэр тэмцээндээ 4-р хайранд орсон. Чөлөөт хөдөлгөөнийхөө зүйл дээр. Тэгээд тэр тэмцээнд орсныхаа дараа 7 хоног тэнцээ хамтарсан бэлтгэл хийсэн байхгүй. Тэгээд ер нь бол нэгэн өндөр түвшинд яг ингээ хийн. Тэгээд тэнцээний бүр ингээд байрлаад тэр заалндаа тэгээд байрлаад тэгээд цаанаас ингээд одоо шууд бэлтгэлээ хийгээл хоолнд ингээд л амраад буцаад бэлтгэлээ хийгээл яг тэнцээний ингээд гэртэй гам шиг ингээд амраад тэгээд бэлтгэлийнх нь зарчим нь ингээд манахаас бас нэг жоохон өөрчм шиг санагцсан. Монголд болохоор шгшөөгт арах юм бол цалинтай болно. Тэгээд шгшөөгаас өмнө нь бол тийм цалин байхгүй те. Манай хамгийн том амжилт болохоор нөгөө нэг эрт Ганбатын Эрдэнэ бол тах маань хүүхдийн нөгөө нэг залуучуудын олимпиас 2010 он залуучуудын олимпиас харилцан төр дээр алтан медаль хүртсэн байхгүй. Тэгээд тэр бол хамгийн том амжилт нь тийм маш бахархалтай тийм том амжилт. Тэрийг тэгэл дагуулах юм тулд хичээж байгаа. Арын жилийн төгсөөл тэгээд яг би ингээ спортын яг гимнастик ингээд миний ингээ цаашдаа явах зам мөн үү эсвэл би зөвөр бэлтгэл хийгээ хажуугаар нь ингээд өөр мэрэгчлээ сураад байх уу гэд боц. Тэгэд тэгэхэр ингээд өөр мэрэгчлээ сурахаар бэлтгэл мөлөө ингээ хаягдах гад мэрэгжлийн тамирчин болж чадхааргүй байгаад байгаа байхгүй. Тэгэд би ер нь бол цаашдаа мэрэгжлийн тамирчин болно. Тэгэд энэ тамирчныхаа карьерийг ингээд нэлээд гайгүй гаргана. Тэгэд миний ер нь бол зорилго нь насан туршдаа хүмүүс ингээд гимнастиктэй холбоотой байна гэж боддог юм. Тэгэд гимнастикийг яг одоо өөрөө тамирчин байхаа байсан ч гэсэн ингээд гимнастикийг ингээд хөгжүүлэх тал дээр ингээд ер нь л амьдралаа ингээд зориулна л гэж боддог болохоор тийм тэгээд дасгалжуулагч мэрэгжлийн сонгосон. Манай аав ээ чинь спортод орсноос хойш намайг байнга ингээд дэмжсээр ирсэн. Тэгээд энэ одоо яг
их сургуульд ороход бол яг өөрөө хүсэл мөрөөдлөөрөө яг намайг яг дэмжиж тэгж эсвхүүцгүүгээр сонголтыг хийлгэсэн. Миний яг ингээд дотроо боддог зүйл нь болохоор нэг өөрөө яг карьерийг маш гоё амжилттай өөрөө бодсон шиг ингээд дуусгаад тэгүн гутлаа цааш өөрөө жоох ингээд өргөжлүүлж сурна одоо дасгалжуулагчийн тим сургалт мууралтанд ингээд хамрагдаад улам ингээд гадаад руу ингээд сургалт мууралтанд явдаг юм уу эсвэл энэ чинь өөрөө мэдлэгийг ингээд залуу дээр юм лээ ингээд хөрмтлүүлж авах бодолтой байгаа. Тэгээд тэгүн гутлаа энэ чинь зааланда багшлах гэсэн үг. Тэгээд ингээд багшлах гэхээр надад маш гой санагдаад байна. Тэгээд хүүхдээр ингээд өөрийнхөө хүсэж байгаа ямиг ингээд хүүхдээр хийх нь гэхээр бас маш гой санагдаад. Тэгээд сайн дасгалжуулагч бол чадах юм шиг санагдав. Яг багшгээ тийм дасгалжуулагч болно гэж боддог. Манай төрөл болохоор бас их залуу төрөлтэй. Гэхдээ яг нэг 30 мөч хүрсэн тамирчид нэлээд байдаг. Тэгээд ер нь бол 25-аас 25 яг нэг 22-аас 25 энэ бол нэг яг ид үе яг тамирчны ингээ бүр яг амжилт үзүүлэх үе нэ гэж явдаг. Тэгээд тэрнээс хойшоогоо гэхдээ яг юм туршлагачаад илүү юм чанарчаад тий явдаг. Яг 22-аас 25 хүртэл бол яг ингээд өөрөө бүр яг дээд цэгт ингээд үзүүлэх аахгүй яг хүндрэлээ ингээд өөрөө хийж чадах юм а дээд цэгт нь үзүүлнэ. Тэгээд тэрнээс хойшоо л ер нь бол яг тэр хүндрэлээрээ тэрийг авалам ингээд баттгаад тийм тэгээд явах төрөл. Миний хамгийн том зорилго нь ерөөсөө олимпиага. Тэгээд ийм зорж байгаа тэрэнд орохын тулд тийм Монгол болохоор нэг өмнө залуучууд олимпиад болохоор ороод алт авч байсан. Тэрнээс яг ингэ насан туршид ингээ олимпиад орж исэн байхгүй. Тэгээд тэрэнд яг орохын тулд одоо бүр яг зүр сэтгэлээ тийшээ ингээ зориулсан тэгээд хэл хийж байгаа. Олимпиад орохын тулд анаг одоо би өөрөө камнезик одоо өөрөө хийж чаддаг юмнуудаа улам баталгаажуулаад улам хүндрэлээ нэмээд тэгээд тэрийг гүйцэтгэлийн анааг нь сайжруулж чадах юм бол дэлхийн аврах дээр эхний шилдэг 24 чад гаргах юм бол олимпиад гарна. Тэгээд тэрэнд бэлтэн а бас дэлхийн цомын тэмцээнүүд явж оноо цуглуулна. Тийм тэгээд ер нь бол ихэнх тэмцээнүүдэд сайн явах л зорилготой байгаа. Дэлхийн аврах нийлбэрээр эхний 24-т авсан үед нь шууд ингээд одоо тэрэнд гэхдээ бас бүх дэлхийн аврах биш. Яг өмнөх 21 оны дэлхийн аврах болохоор тийм олимпиад ирэх өгөөгүй. Тэгээд одооноос ингээд дэлхийн аврагууд нь ингээд олимпиад ирэх өгөнд ихний нийлбэрээр ихний 24-т ороод арах юм бол ингээд аваад яваад байна. Тэгээд бас багаараа гэж байгаа. Ихний 8 багт нь ингээд ирэх өгөн. Тэгээд бас дэлхийн цомын тэмцээнүүдээс ингээд оноо цуглуулад яваадрах хэрэгтэй. Тэгээд медаль аваад тэг юм бол нөгөө нэг бас оноо нь ингээд цуглуулад тэмцээнээс бас олимпиад ордог. Тэгээд бас цагаан хуудасаар гэж байна.